Өгөгдсөн дүрсийн эзлэхүүнийг олцгоё. Зарим хэмжээсүүд нь өгөгдсөн байна. Энэ ирмэгийн урт нь 2 см, энэ ирмэгийн урт нь 7 см, энэ нь 12 см, энэ нь 5 см, энэ нь 3 см. Би танд бичлэгээ түр зогсоогоод өөрөө хийцхийг үргэлж санал болгодог. За, үүнийг бодох хэд хэдэн арга бий. Харин би энэ дүрсийг 2 тэгш өнцөгт призмд хувааж бодъё. Хэрхэн 2 тэгш өнцөгт призмд хуваах вэ гэвэл ингээд 1 призм өргөн нь 3 см, өндөр нь 5 см байна. Урт нь 7 см болж байна. Энэ призмын урт нь 7 см, цаана байгаа хэсгийг өргөлжлүүлж зурвал нэг иймэрхүү байна. Ингээд 1 тэгш өнцөгт призм нь энэ байна. Хэмжээсүүд нь өргөн нь 3 см, урт нь 7 см. Энэ ирмэгийн урт нь энэ ирмэгийн урттай тэнцүү тул энэ ирмэг 7 см. Тиймээс өргөнийг үржих нь урт, үржих нь өндөр буюу 5 см. Үнийг бодож үзье. 3, 7, 21 таваар үржвэл 20-ыг таваар үржвэл 100, 5-ыг 5 ингээд 105 болно. 105 см куб болно. Яагад гэвэл сантиметрийг үржих нь сантиметр, үржих нь сантиметр юм. Энэ цэнхэр хэсэг буюу цэнхэр тэгш өнцөгт призмын эзлэхүүн нь 105 см куб болов. Одоо үлдсэн хэсэг буюу янханаар бодож буй хэсгийн эзлэхүүнийг олъё. Цаана байгаа ирмэгийг зурвал ийм байна. Үүний хэмжээсүүд нь хэд вэ? Өндөр нь 2 см мэдэгдэж байна. Бид энэ ирмэгийн уртыг мэднэ. Үүнийг призмын урт гэж хэлж болно. Энэ нь 7 см. Харин үүний урт нь хэдвэ? Энэ хэсгийг нь тодруулж зуръя. Энэ хэрчмийн урт хэдвэ? Тэгэхээр нийт урт нь 12 см. Энэ 12 см-аас энэ 3 см-ыг хасвал 9 см болно. Энэ хэрчмийн урт 9 см юм байна. Ингээд ягаан хэсгийн эзлэхүүн нь 9 см-ийг үржих нь 7 см, үржих нь өндөр буюу 2 см. Үрж хөлтлийг хий. 7-ийн 63 2-оор үржвэл 60-ыг 2-оор үржээд 120, 2-3-ийн 6 нийт 126 см куб болж байна. Анх өгсөн дүрсийн нийт эзлэхүүнийг олохын тулд энэ ягаан тэгш өнцөгт призмын эзлэхүүн 126 см куб дээр цинхэр призмын эзлэхүүн 105 см кубыг нэмэх ёстой. Нэмэх үйлдэл гүйцэтгэвэл 6 дээр 5-ыг нэмээд тэнцүү 11, 1 дээр 2-ыг нэмээд 3, тэгээд 1 дээр 1-ыг нэмээд 2. 231 см куб. Өгсөн дүрсийн нийт эзлэхүүн нь 231 см куб болж байна.